За баярлалаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр Монгол улсад шүүхийн цахимжилт 1990-ад оноос хойш ер нь үе шатаагаар явагдаж байгаа. Тиймээс бид өмнөх үеэ цахим шүүх нэг тэг гэж үзсэн бол одоо өнөө үед бид энэхүү цахимжилтаа шүүхийн цахимжилтын дараагийн үе буюу цахим шүүх 2 тэг гэж нэрлэдэг байгаа юм. Тодруулаад хэлэх юм бол шүүхийн үйл ажиллагаанд өндөр технологиг нэвтрүүлэх, цаасан баримтыг халах, өгөгдөлд суурилсан ухаалаг шүүхийг одоо бий болгохыг зорж байгаа. Тэгэхээр засгийн газраас тодорхой санхүүжилт хийсний үр дүнд бас бид энэхүү цөм системийг хөгжүүлээд бол явж байгаа. За цөм систем гэж юу вэ? За үүнд мэдээж хэрэг хан шийдвэрлэх ажиллагааны систем хамаарна. За энэ дотроо эрүү иргэн захиргааны хэргийн систем байгаа. Өөрөөр хэлэх юм бол бид өмнө нь мэдээлэл бүртгэдэг байсан бол одоо манай шинэ систем нь бүртгэлээс эхлээд файл дэмжинэ. За ингээд цахим процессыг бүхэлд нь удирдана гэсэн үг. За мөн түүнчлэн шүүхийн захиргааны үйл ажиллагааны систем буюу ERP систем байгаа. За цахим архив бий болно. Энэ бол бас маш чухал бөгөөд шин зүйл. За ингээд бас нэгэн онцлог шинжилэл бол энэ хэргийн оролцогчийн систем байгаа. За энэ бол урд өмнө ер нь хизээч байгаагүй. Шүүхээр үйлчлүүлж байгаа хүн шүүхтэр биеэр одоо хүрэлцэн ирэхгүй хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаанд цахимаар оролцоод явах тэр боломжийг нээж өгч байгаа. Тэгэхээр шүүхийн захимжилтын бодлогын хүрээнд бид алстаа шүүхийн байрнаас платформ руу одоо шилжүүлнэ гэсэн зорилготой. Иргэд одоо шүүхтэр очдог байсан бол шүүх нь өөрөө цахимаар дамжуулаад иргэд дээрээ өөрөө одоо очих үе удахгүй ер нь бахаа гэж найдаж байгаа. За энэхүү хэргийн оролцогчийн систем бол мэдээж нэг талдаа шүүхийн үйлчлэгээ, нөгөө талдаа шүүх нь иргэдтэй одоо харилцах шинэ стандарт болох юм байна. За дараагийн нэг чухал зүйл бол энэ өгөгдөл солилцооны дэд бүтц. Тэгэхээр ямар ч салбарын цахимжилт өөрөө өгөгдөл солилцооны дэд бүтцгүй бол нэг төвшөнд очоод зогсдог. За түрүүн сайд бас үгэндээ хэлсэн мэдээллийн одоо нэгдсэн сан чухлаа гэж. Тэгэхээр бидэнд гашуун туршлага байгаа. Бусад одоо салбарууд ялгаагүй цахимжлтыг анханаас нь системийн архитектургүй за төлөвлөлтгүй явуулснаас одоогийн энэ хүндрэл бэрхшээл бас үүсчихэд байгаа. За тэгвэл бид өгөгдөл солилцооны дэд бүтцийг бол бий болгоод ажиллаж байна. За үүнд мэдээж манай цөм системийн үндсэн модулууд хоорондоо уялдана. За үүний зэрэгцээ төрийн бусад байгууллагуудын өгөгдөл солилцох боломжийг бас бүрдүүлээд ажиллаж байгаа. За тодруулах юм бол хууль зүйн яамны харийн агентлагуудтай өгөгдөл солилцох процесс одоо явагдаж байгаа. Тэгэхээр сайдад хандаж хэлэхэд яамны агентлагууд бас тодорхой хэмжээнд хөрөнгө мөнгө гаргаад бол захимжлтыг бол явуулсан. Тэгэхээр одоо эдгээр системүүдийг шүүхийн цөм системтэй холбоход хаана дахиад зардал мөнгөний асуудал гарч ирэх магадaltaй гэдэгт таныг бас анхаарлаа хандуулаасай гэж хүсэж байгаа. Тэгэхээр ерөн шүүхийн захимжилтын амжилтын нэгэн гол үндэс бол хуулийн салбарын бусад байгууллагуудын холболтоор хэмжигддэг. Энэ нь өөрөө мэдээж шударга ёсны экосистемийг бий болгоно. За ингээд манай энэ цөм систем 2025 оны 12 сард нээлттэй хийсэн. Цагдаагийн байгууллага маань бас манай шүүхийн захимжилтыг бас маш сайн дэмждэг. Үүнийг бол бас энэ зориуд тэмдэглэл хэлэхэд таатай байна. За ингээд 12 сарын 22-ны өдрөөс эхлээд сэжигтэнд тасан сэргийлэх арга хэмжээ авах болон зөрчлийн хэргийг бүртгэлээс нь эхлээд шинэ систем дээрээс бид нар явуулаад эхэлсэн. Тэгэхээр яг энэ 7 хоногоос эхлээд бид энэ зөрчлийн хэрэг дотроосоо замын хөдөлгөөний зөрчлийн хэргийг яг дүүргийн цагдаагийн хэлтс дээрээс цагдаагийн одоо эрхвээ албан тушаалтны гар дээрээс цахимжуулаад цахим авц тэргийг шүүх рүү явуулах туршилтыг маргааш одоо өдөөс 14 цагаас эхлүүлэх гэж байна. Сүхбаатар дүүргийн цагдаагийн хэлтс дээр. За ингээд мөн иргэний хэргийн одоо туршин нэвтрүүлэлт бол шүүхүүдээр явагдаад эхэлчихсэн байгаа. Цаашлаад захиргааны хэрэг за мөн эрүүгийн хэргийг одоо үе шаттайгаар захимжуулах төлөвлөгөө бидэнд бол байгаа. За бид бас энэ шинэ систем дээр хиймэл оюун ухааны модулуудыг бол хөгжүүлж байгаа. За та бүхэнд дэлгэцэнд харж байна.
зургийг текст болгох буюу гар бичмлийг текст болгох, баримтын төрлийг ангилах, за ярианаас текст рүү хөрвүүлэх, за дүрмийн алдаа шалгах, кирилл бичгийг монгол руу, монгол бичгийг кирилл бичиг рүү хөрвүүлэх, за мөн шийдвэрийн сангаас хайлт хийх зэрэг модулуудыг бол хөгжүүлж байгаа. Тэгэхээр эдгээрийн цаана бидэнд хид хідэн нэн шаардлагатай зүйлсүүд бол байна. За үүнд мэдээж одоо хүний нөөцийн чадвах, мэдээллийн технологийн ажилтнуудын хүний нөөцийн чадвах хэрэгтэй. За дараагийн үеийн эрх зүйн зохицуулалт тодруулах юм бол энэ цахим нотлох баримт, өгөгдөл, за энэ систем хоорондын солилцоог бүхэлд нь одоо зохицуулсан эрх зүйн орчин үнэхээр дутагдaltaй байгаа. За мөн одоо энэ санхүү төсвийн асуудал байна. Тэгэхээр эдгээрт манай хөл зүйн дотоод хэргийн яам бас нэлээд одоо манлайлалтай ажиллана гэж найдаж байгаа. За мэдээллийн аюулгүй байдлыг хангах гэдэг бол бид бүгдийн одоо онцгойлон анхаарах чухал асуудал. Мэдээллийн аюулгүй байдал гэхээр одоо нэг мэдээллийн технологи IT-ийн ажилтны асуудал гэдэг ойлголт байдаг бол одоо энэ ойлголт ард тоцорсон. Мэдээллийн аюулгүй байдал, кибер аюулгүй байдал гэдэг бол байгууллагын удирдлагын түвшнөөс эхлээд бүх ажилтан албан хаагчид шууд хамааралтай ийм зүйл байна. За хамтаа ажиллагаа гэж. Тэгэхээр хуулийн сайд энд хүрэлцэн ирсэн одоо салбарын хэмжээнд бас бодлого хэрэгжилтийг гүнзгийрүүлэх. За мөн одоо харьяа агентлагуудын хамтын ажиллагааг шүүхийн үйл ажиллагаатай бас уялдуулахад урагшаага одоо нэг шат ахиулах чухал боломжоо гэж ингэж харж ийн. Та бүхний хүрэлцэн ирсэнд дахин талархал илэрхийлье. За ингээд товчхондоо багцлаад хэлэхэд миний яриа энд хүрээ дуусчихээн. Тэгэхээр яг би энэ танхимд энэ цөм системийн нээлтэн дээр хэлсэн үгэндээ энэ захимжилт гэдэг чинь ерөөсө хизээч дуустдаггүй ажил юм аа. Энэ захимжилт бол бодлого шийдвэрийн тасралтгүй процесс юм аа гэдгийг онцлоод өөрийнхөө танилцуулгыг дахиад хаа нэгэн газар үргэлжлүүлнэ гэж хэлсэн. За ингээд үүгээр үргэлжлүүлчихлээ. Гэхдээ энэ дуусахгүй дахиад үргэлжил байгаа. За баярлалаа та.